Эрхэм үзэгчид та бүхэнд энэ өдрийн түмэн амар амгалан айлтган айлтган мэндчилье. 17 дугаар жарны унжлагт хэмээх шороон нохой жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлж байна. Миний сайхан монголчууд зон олноороо зол жаргалтай сайхан шинэцгээж байна уу? Хотол олноороо хөөр баяртай амгалан жаргалантай сар шинэдээ сайхан шинэцгээж байна уу хэмээгээд хаврын тэргүүн сарын шинийн гуравны баярт сайхан мэндийг зол жаргалтай энх мэндийн сайхан баярын мэндийг тоолондоо өргөн дэвшүүлж байна. ТV караоке нэвтрүүлэг сар шинийн тийм сайхан энх мэндийн сайхан мэндийг үзэгч олондоо өргөн барихаар өмнийн цэнхэр говь Даланзадгад хотоос мэндчилж байна. Далганзадгад хотод оршинхон суугаа, амьдранхан суугаа их говийн зоригтнууд өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож их говийн тэр эгшиг аялгау дуу хуурыг өнөөдөр та бүхэндээ өргөн барих болно. Манай өнөөдрийн нэвтрүүлгийг нээнэ үү хэмээгээ тоолныхоо өмнө энэ цэнхэр дэлгэцийн хойморт айл гэр бүхэн аз жаргалтайгаар шинэлэн золгож байгаа энэ цаг мөчид Даланзадгад сумын засаг даргын орлогч хатагтай Мөнхболор таныг өрн залж байна. За, сайн байцгаана уу? Энэ орой хуран цугларсан та бүхэндээ энэ сайхан оройн мэндийг хүргье. За, Даланзадгад сум Өмнөговь аймаг, тэр дундаа Өмнөговь аймгийн Даланзадгад сум маань өнгөрөгч тахиа жилийг бол нэлээд амжилт бүтээлээр дүүрэн өнгөрөөллөө. За, Өмнөговь аймаг маань 21 аймаг 9 дүүрэгтээ ажил бүтээлээрээ хөрөнгө оруулалтаараа шилдэг тэргүүний одоо аймаг болж шалгарсныг бас хэлэхэд таатай байна. За, Даланзадгад сум маань мөн 15 сумаасаа сая амжилт бүтээлээр 2 дугаар байранд орсон ийм амжилт бүтээлээр энэ нохой жилийг одоо угтаж байна. За, бид энэ 2018 оныг их бүтээн байгуулалтын жил болгон зарлаж, за, орон нутгийнхаа хөгжил цэцэглэлт хөрөнгө оруулалтанд 103 тэрбум төгрөгийн төсөв өртгийг төсөвлөж, за, говийн оюун хөгжлийг дэмжих сантайгаа мөн хамтарч их бүтээн байгуулалтын жил болгон зарласныг бас дуулгахад таатай байна. За, энд ингээ хуран цугларсан өнөөдрийн сайхан арга хэмжээнд оролцож байгаа Даланзадгад сумынхаа, Өмнөговь аймгийнхаа харьяа аж ахуйн нэгж байгууллагуудын ажилтан албан хаагчдаа өндрөөс өндөр амжилтыг хүсье. За, ирж буй нохой жилдээ орон нутгийн маань ард иргэд хот олноороо сар шинэдээ сайхан шинэлээрэй гэсэн өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. За, баярлалаа. Баярлалаа. Ерөөл сайхан орших болтугай. Их бүтээн байгуулалтыг тунхаглан их бүтээн байгуулалтыг бүтээн босгож байгаа Даланзадгадчуудаа дахин дахин ажлын амжилт хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ерөөгөөд өнөөдрийн өмнийн цэнхэр говь их бүтээн байгуулалт өрнөхөн байгаа энэ аймгийн түмэн олон тэр түүхт аялгауг та бүхэндээ өргөн барихаар нэвтрүүлэгт оролцох эхний оролцогч бүхийг тайзнаа урьж байна. Энэ бол Даланзадгад сумын 25 дугаар цэцэрлэгийн Тод уян хамтлагийнхан байлаа. Тод уян хамтлагийнхан. Тод уян хамтлагийнхныг тоолондоо өргөн танилцуулъя. Хамтлагийн ахилагч Сүрэн. Хамтлагийн гоцол дуучин Баян Чимэг. Хамтлагийн гишүүн Бямбасүрэн. Хамтлагийн гишүүн Тэгшжаргал. Хамтлагийн гишүүн Мөнхзул. За. Дахин дахин баяр хүргэе. Хамтлагийн ахилагч сайхан таван бүсгүй гарч ирсэн байна. Тахиа жилийг амжилт бүтээлээр дүүрэн өнгөрүүлсэн. Одоо нохой жилийг тэр өнгөрүүлсэн шигээ илүү амжилтаар өгөх болно. Цэцэрлэгийнхээ үг түүхээс яривал. Манай цэцэрлэг байгуулагдаад 2 жил болж байгаа. Говийн оюун сангийн хөгжлийн хөрөнгө оруулалтаар манай цэцэрлэг барьсан байгаа. Тэгээд манайх 31 ажилтантай 316 хүүхдийн бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулдаг байгаа. За, баярлалаа. 25 дугаар цэцэрлэгийн энэ сайхан таван сайхан бүсгүй Тод уян хамтлагийнхан халуун сайхан талархалтай алга ташиж дуугаа өргөн барина уу? Сар шинээр манай говийн энэ сайхан бүсгүйчүүдийн гоё энэ хувцаслалт үнэхэрийн гоё байлаа. Цэнхэр дэлгэцээ ширтэн суугаа миний сайхан үзэгчид, энэ говийн сайхан бүсгүйчүүдийн тэр сайхан үзэсгэлэн зохицолсон энэ сайхан хувцас, кев загвар, хэв маяг, энэ тэр гоо үзэсгэлэн бүгдээрээ хамтдаа харж байгаа. Халуун алга таштай дахин өргөн барих уу? Тод уян хамтлагийн тааландаа 36 тэг тэг 2 дугаартай хүндэтгэл үргэлжлэл дугаар өнөөдрийн нэвтрүүлгийн салхийг хагалж байна. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа та бүхэндээ. Баярлалаа. 25 дугаар цэцэрлэгийн тод уян хамтлагийнхан байлаа. Халуун сайхан алга таштай хамтаа өргөмөрье. Нэвтрүүлгийн дараагийн оролцогч. Өмнөговь аймгийн Далдаханцадгад сум дахь Хан говь Discovery компани таван эгшиг хамтлагийнхныг урин залж байна. Өөлхийн өлзийт наран үргэлж цогж авлангаан гайхуулан мандсан миний сайхан эх оронд хаврын тэргүүн сарын шинийн 3 морилон саатаж хотол олноороо айл хотлоороо энх мэндийн цэнхэр хадагаан өргөн барьж байгаа энэ үед эгшиг яруу дуугаан та олондоо эх орон даяар цэнхэр тэлэгцээр түгээн барихаар таван эгшиг хамтлагийнхан морилон саатжээ. Хамтлагийн ахлагч Эрдэнэчухал, хамтлагийн гоцол дуучин Пүрэвдорж, хамтлагийн гишүүн Дэлгэрцэцэг, хамтлагийн гишүүн Ганцэцэг, хамтлагийн гишүүн Отгонжаргал. Та бүхэнд юуны өмнө сар шинийн халуун сайхан мэндийг өргөн барья. Айл хотлоороо хамтлагаараа сайхан шилэлцгээсэн үү? Сар шинэ сайхан уу? За, хамтлагийн ахлагч. Хамтлагаараа сайхан шилэлцгээв үү? Айл их хэсв үү? Сайхан шилжээ. За. Их хэсэж байна хэсэж. Айл хэсэж гэнэ үү? За, энэ жилийн цагаан сарын өнгө ер нь ямархуу байх шиг байна? Айлууд ер нь идэ боо тарган сайхан байна уу? Өнгө төс сайтай байна уу? Тарган сайхан байна. Монгол эх оронд маань өвөл цаг бас хатуу байсан ч одоо Монгол түмний маань амныхаа бэлгээр ажиллаж хичээнгүй чанараараа одоо удахгүй хаврын тэргүүн сартай золгочлоо. За, ингээд ТВС телевизийг үзэн суугаа нийт монголчуудаа өмнийн цэнхэр говийн нийт түмэн олныхоо өмнөөс сар шинийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. За, баярлалаа. Хан уулчууд маань дахиад жилдээ ажлын амжилт арвин байв уу? Нохой жилээ хэрхэн яаж өгдөв? За, улиран одсон тахиа жил угтан одоо золгож байгаа энэ сар шинэ хаврын тэргүүн сараа хан уулзчдууд маань ажлын амжилтаар угтсан. За, энэ маань одоо тахиа жилдээ хан уулзчдууд маань гурван одтой одоо зочид болсон. Мөн одоо говийн оюун хөгжил сангийн та манай байгууллага хамтран ажилладаг. Мөн аялал жуулчлал, мөн зочдыг хүлээн авах өмнө говьчуудын маань одоо бас одоо хүн ардын маань нэг эрүүл мэнд хөдөлгөөний дутагдал гээд байдаг. Мөн одоо манай хан зочид буудал Өмнөговьтой одоо ганц бүжгийн төвтэй 7 хоногт одоо 3 дахь өдөр болдоггүй. Бусад бүх өдөр одоо албан газрууд, хувь хүмүүсүүд маань ирж энд одоо орой болгон бүжиглэдэг нийтийн цэн гээд бүжгийг манай хан уул зочид буудал маань мөн нийтийн цэн гээд бүжгийг ард иргэд мөн өсвөр насны хүүхдүүдэд энд зааж сургадаг. За, ингээд таван эгшиг хамтлагийнхаа одоо та олонны өмнө 38 830 дугаартай Монгол дууны цоморлогоор өрсөлдөхөд бэлэн болсон байна. Чадахгүй нэ.. Өнөөдрийн нэвтрүүлгийн сар шинийн 3-ны өдөр мордон цаадж байгаа эрхэм болон үзэгчид та бүхэнд тандилтан болгож байгаа нэвтрүүлгийн маань нэгдүгээр шатны тэмцээний дараагийн 3 дахь оролцогч Өмнөговь аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын Говийн Наран хамтлагийнхныг өрн залж байна. Хамтлагийн ахилагч Бумторл, хамтлагийн гоцол дуучин Оюун Чимэг, хамтлагийн гишүүн Мөнх-Эрдэнэ, хамтлагийн гишүүн тус газрын захиргаа удирдлагын хэлтсийн дарга Бүрэвсүрэн, хамтлагийн гишүүн Буян-Дэлгэр. За, сар шинэ сайхан уу манайхаан? Он тарган сайхан орцгооё уу? За, сайхан орцгоо, сайхандаа сайхан шинэлээ, сайхан шинэлүү. Сайхан шинэлж байна. За, ажлын амжилт мэдээж дахиад жил харьтан байсан байх. Золгууд их өнөр өтгөн болж байна уу? За, юуны өмнө цэнхэр телевизийн үзэн суугаа нийт монголчуудаа бүгдэнд нь сар шинийн баярын мэнд хүргэе. Тэгээ манай Өмнөговь аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар нь нийтдээ 56 орон тоотой Өмнөговь аймагт хөдөлмөр эрхэлт нийгмийн халамжийн үйлчилгээг бол үзүүллээ. Тэгээ өнгөрч байгаа 2017 он маань бол амжилт бүтээлээр бол дүүрэн жил байлаа. Тэгээ бид бүгд Говийн оюун хөгжлийг дэмжих сантайгаа өнгөрсөн 2017 онд хамтарч говийнхаа эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх чиглэлээр төсөл хөтөлбөр бичиж тэрэндээ 205 сая төгрөгийн санхүүжилт авч 163 эмэгтэйг шинэ ажлын байртай болгосон байгаамаа. Оо, баяр хүргэе. Нохой жилд мэдээж төлөвлөж байгаа ажил олон байгаа, тийм ээ? За, одоо ирж нохой жилдээ болохоор бид бүгд бас Өмнөговь аймгийнхаа иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг бас нэмэгдүүлэх чиглэлээр бол олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлнэ. Бас говийн оюун хөгжлийг дэмжих сантайгаа хамтарч ажиллах байх, бид бүгд бас дэмжих байх гэж бодож байна. За, баярлалаа. За, халуун сайхан сэтгэлээр түмэн олонны төлөө гэсэн та олонны зорилго үргэлж өөдөөгөө, үйлс ажил үргэлж өөдөөгөө гэгээн байх болтугай гэсэн ерөөлийг өргөн бариад одоо та олонны өмнө Говийн Наран хамтлагийнхан маань 38 510 Тэнгэр ээж минь өршөө дуугаар өрсөлдөх болно. Зээ өргөн уудам Монгол орныхоо номон зүгтэн тусгаарлагдсан сонгорун сайхан уулынхаа архан хормой дээр нь далдан булаг усныхаа зүүхэн ирмэг дээр нь өндөр сайхан барилгатай өргөн сайхан чөлөөнд нь машин тэргийн шүлжилсэн өмнийн цэнхэр говийнхоо авьяаслаг ажилчид залуучуудынхаа өмнөөс алд цэнхэр хадгаан өргөн барьж мэндчилж байна. Зээ газрын холоос ораатай гурван сайхан уулынхаа гайхан бүхэн зохицолсны галс нэгээс нь тоочвол газар дэлхийн тогтоц гэгээдийн сайхан хөндийд нь хасны тунмал устай хавцал дэлгэн хясаатай дэлгэр намрын сардан ташлажимсан намталсан завсар салаа бүхэнд нь зэрлэг сонгино нургасан холоорын аялагчид тэмээн хадыг сонирхдаг хаварын малчид хачин тухтай сооршдаг салаа чавчим хаданд нь сарлгийн сүргэн бэлчээстэй арай жаахан цаахантай аргал тэнгэр дүүлээстэй аруурын чимсэн арц үйсэн нарвинтай аясын номуу салхинд нь нахлын өнөрийн сэтгэлгээтэй. Зээ эрдэнэ цогтын оргилыг наргиул тойруулж харвуул зүрхэн уулсан зөмбөрлөн гоёхон тогтонсон ялгүй эртний домогтой ямаан усны яршаатай альдвын өвшнийг нгаадаг янгэр бүлээн аршаатай зуны дэлгэр сардан зуслан амралтын газартай бомон хөөхөө дамталсан бомтын арын жимстэй баахан доошоо уруудвал вардан чандмангийн хоолойтой гингон дуу хатаасан гудвар жимрийн талтай чухам үнэнийг нь хэлбэл чүлтэн байсан домогтой үргэлжлүүлэн цааш нь тоочвол үе түмэн олон дурсгалтай юм байна. Зээ ирж байгаа нохой жилдээ ажил үйсэн өдрөг авьяас төгөлдрөөрөө дүүрэн байхын өлзийтэй сайхан ерөөлийг өөдөөд нь өргөн барь дэвшүүлэн айлтгая. Таныгаа эдэм өнчих санхалында. Өөрийн шаргал туяанд мөнгөн сар шиг бөмбөг Монгол гэрийн хаяанд нэгэн эхийн хэвлийд өрн олон заяаж насны гэнэн ахуйг өвөр дээр нь өнгөрүүлж аяа би ээжийгээ уйлуулж дуулуулж өслөө, аяа би ээжийгээ энэрэн тэтгэх өрн олон төрлөө. Нүүр дүүрэн гал цогтой таван сайхан залуу гарч ирсэн байна. Цасны цацраг хамтлагийнхан, хамтлагийн ахилагч Даваасүрэн, хамтлагийн гоцол дуучин Булган Чимэг, хамтлагийн гишүүн Баттөр, хамтлагийн гишүүн Отгонбайгал, хамтлагийн гишүүн Бямбажоо. За. Ямар гоё сонин содон гэхдээ гайхалтай сайхан нэрийг бодож олсон бэ? Цасны цацраг. Цасны цацрагийг томруулж харвал маш сайхан үзэсгэлэнтэй дүрсийг бүтээсэн байдаг. За мөн эрүүл мэндийн салбарыг төлөөлж орж байгаа. Тэгээд цэвэр цэмцгэр хамгийн ариун байдлыг илэрхийлж байдаг тий. Хамгийн дээдийн жаргалан илэрхийлж байдаг тийм ариун нандин цэвэрхэн цагаан байдаг учраас цасны цацраг гэж нэрлэсэн байгаа. Манай эрүүл мэндийн салбар бол дахиад хэлэхдээ үнэхээр их ариун их үр дүнтэй, бүтээлтэй, өрнөө их ажлыг өрнүүлсэн байгаа. За Говийн оюун хөгжлийг дэмжих сантайгаа хамтраад нэлээд олон төслүүдийг хамтарч хэрэгжүүлсэн. Үүний дотроос хамгийн сүүлд Ахмадын эрүүл мэндийг дэмжих хөтөлбөрийг 79 сая төгрөгийн хөрөнгө оруулалттайгаар ингээд зохион байгуулсан. За үүнд бол 15 сумын 5000 гаруй ахмадыг хамруулсан. За эдгээр ахмадуудаа одоо хяналтанд аваад эрүүл мэндийг нь дэмжиж ийм сайхан үйл ажиллагааг зохион байгуулад хамтран зохион байгуулад явж байна. Гол нь ахмадууд хэр сэтгэл хангалуун байсан бэ? Маш их сэтгэл хангалуун байсан. Үнэхээр их баярлаж байгаагаа илэрхийлсэн байгаа. Баярлалаа та бүхэнд. Хүн ардын эрүүл энхийн төлөө гэсэн халуун сайхан сэтгэл нь үргэлж мэтршгүй байх болтугай. Та бүгдийн ажил үйлс үргэлж ариун байдаг шүү. Түмэн олныхоо өмнөөс баярлалаа гэж хэлье та бүхэнд. Ингээд цасны цацраг хамтлагийнхан одоо та бүхний өмнө 37 335 дугаартай Жамаас дуугаар өрсөлдөх болно. Амжилт хүсье. Худал хоёрын үргэлж мөн шүү. Үрдийн жаргал гэдэг нь үнэн байдгүй. Хайрын гэгээн сэтгэлийг хайгаад байхад зуларна. Хамгаас онцгой араншинг мэдэрч цэлмэгсээ. Хоёрхан үнэн байдаг болохоор Ирч мэндлэх буцаж төгсөх тавилантай шүү. Хоёрхан үнэн байдаг чамаас зовох яах вэ? Үнэн сөөгдөж сайхан найхан явъя. Хоёроос болзох аргагүй. Бусдын зовлон жаргал бүү болгоорой. Заргын холын мөрөөдөл чунаж юунд нь яарна вэ? Заяа тавилан хоёрыг эвлэж амьдрахсан. Тавсанд хоёрхан үнэн байдаг болохоор Ирч мэндлэх буцаж төгсөх тавилантай шүү. Үнэн байдаг чамаас зугтах гэж яах вэ? Үнэн сүгдэж сайхан нойхон явъя. Өдрийн сайхан эгшиг дуур дуу хуур эгшиглэн байгаа. Дүүрэнхэн халгин цалгин байгаа энэ нэвтрүүлгийн дараагийн тав дахь оролцогч Өмнөговь аймгийн Далан сумын 5 дугаар сургуулийн Voice Teachers хамтлагийнхныг өрн залъя. За, миний Монголын сайхан багш сурган хүмүүжүүлэгчдийн төлөө Өмнөговь аймгийн Далан сумын 5 дугаар дунд сургуулийн Voice Teachers хамтлагийнхан, хамтлагийн ахилагч Ууган Цэцэг, хамтлагийн гоцол дуучин Эрдэнэ Улган, хамтлагийн гишүүн Цэндмаа, хамтлагийн гишүүн Болдсайхан, хамтлагийн гишүүн Батболд. Ийм бүрэлдэхүүнтэй таван сайхан багш нартаа халуун сайхан алга таштай өргөн барья. За, сар шинэдээ бүгдээрээ сайхан шинэлцгээж байна уу? Бүгдээрээ нь бүх айлаараа орж амжсан уу, арай амжаагүй юу? Амжаагүй байгаа. Одоо ер нь хэр дутаж байна? Олон олон. Олон байгаа юм. За. Танайхаар ч гэсэн бас зөндөө айлчлана үү? Тийм. За, дахиад жилийнхээ онцлогийг, нохой жилийнхээ өнгө төрхийг юу гэж харж байна? За, манай сургууль одоо саяхан шинэхэн байгуулагдсан. Өнгөрөгч 12 сарын 12-нд нэг нас хүрсэн байгаа. Цоохор шинэхэн сургууль Өмнөговь аймгийн одоо яг цэвэр хөрөнгө оруулалтаар бүтсэн одоо шинэ сургууль байгаа. Оо, за. Хичнээн багш ажилчид сурагчидтай. За, одоо 70 орчим багш ажилчидтай. За. 1200 хүүхдийн багтаамжтай ийм сургууль ажиллаж хичээл үйл ажиллагаа явуулж байна. Манай нөгөө voice teacher-ийн хамтлаг бол одоо энэ говийн оюун сангийн одоо хөрөнгө оруулалттай төсөл хөтөлбөрөөр зөндөө олон ашиг шим үр шимийг хүртээд явж байгаа боловсролын салбарынхан байгаа. Тэр салбараа төлөөлөөд манай багш нар орж ирсэн. Тэгээд voice teachers гэсэн нэр өгсөн байгаа. А одоо жишээ болгож бол хэлэхэд Өмнөговь аймагт 250 хүүхдийн багтаамжтай 25 26 дугаар цэцэрлэг, 760 хүүхдийн ая тух сурах орчин нөхцөлийг хангасан 2 дугаар сургуулийн спортын заал, яг манай сургууль дээр гэхэд мэдээлэл зүйн иж бүрэн кабинетийг байгуулж өгсөн. Ингээд тус хөтөлбөрийг дэмжих санхүүжүүлэгч баг хамт олонд ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөе. Voice Teachers хамтлагийнхан 38 176 Угтагчийн дуугаар өрсөлдөхөд бэлэн болжээ. Амжилт хүсье. Газраас ирсэн тамай залуу ажил сайн уу? Аварга малчин сайнгийн хэзэн бүсгүй сайн уу? Алдар нэрээ барилга хийсэн залуу сайн уу? Алтан утсаар хэвсэн дурсан бүсгүй сайн уу? Сайн сайн. Тэр цэгнэж байна уу? Сайн сайн. Сайн гэж та эндэж байна уу? Сайн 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 байна уу? Тэгэл даваа давнах явсан залуу сайн уу? Итгэл өрнөж малч болсон бүсгүй сайн уу? Энгүүсээ барилга хийсэн залуу сайн уу? Хөдөлмөрөө үйлдвэрт ирсэн бүсгүй сайн уу? Сайн сайн. Сайн гэж эндэж байна уу? Сайн сайн. Сайн гэж та ишээж байна уу? Сайн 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 байна уу? Сайн сайн. Гэж та цэгнэж байна уу? Сайн сайн. Сайн гэж та ишээж байна уу? Сайн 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 байна уу? Сайн сайн. Гэж та цэгнэж байна уу? Сайн сайн. Сайн гэж та ишээж байна уу? Сайн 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 байна уу? Ийм л сайхан ерөөлтэй дугаар өнөөдрийн сар шинэдээ зориулан түмэн олондоо өргөн барьж байгаа. Өмнийн цэнхэр говь 70 задгай сумаас бэлтгэн хүргэж байгаа нэвтрүүлэг маань нэгдүгээр шатны тэмцээн өндөрлөж байна. Хүрэлцэн ирсэн та бүхнийхээ халуун сайхан талархал дүүрэн алга таштай хамтдаа даалан болгооё. Баярлалаа. Ингээд өнөөдрийн нэвтрүүлгийг маань шүүе болж байгаа шүүгчдийн бүрэлдэхүүнийг та бүхэндээ танилцуулъя. Өмнийн цэнхэр говьоос 70 задгай сумаас бэлтгэн хүргэж байгаа нэвтрүүлгийн шүүгчээр манай нэвтрүүлгийн байнгын шүүгч цэргийн дуу бүжгийн эрдмийн чуулган гоцол дуучин мэрэгжлийн дуулаачдын дундах улсын уралдааны тэргүүн байр гран при шагналт Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Бямбасүрэн маань хүрэлцэн иржээ. Мөн манай өнөөдрийн нэвтрүүлгийн шүүгчээр нэвтрүүлгийн маань байнгын шүүгчдийн нэг та бүгдийн сайн мэдэх. Монголын орчин үеийн урлаг, эстрад урлагийн Домог улсын хамтлагийн нэг, Харш хамтлагийн гоцор дуучин, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Баярт хүрэлцэн ирсэн байна. За, өмнийн сайхан Цэнхэр говьд амьдарч ажиллаж байгаа, өнөөдрийн сайхан нэвтрүүлэгт орж байгаа та бүхэндээ ирж буй энэ нохой жилд улам их амжилтыг гаргахыг хүсэн ерөөж мэндчилье. Үнэхээр авьяаслаг сайхан залуучууд өнөөдрийн нэвтрүүлэгт орж байна. Дараа дараагийн одоо уралдаан тэмцээнд нь улам их амжилтыг та бүхэндээ хүсэн ерөөе. Гоцор дуучдын шатны тэмцээний эхний оролцогч Өмнөговь аймгийн Даланзадгай сумын 25 дугаар цэцэрлэгийн Тод уян хамтлагийн гоцор дуучин Баян Чимэг өсгөө гарч ирсэн байна. Энэ шатны тэмцээнд 38 952 дугаартай Гоолин гоо дууг дуулахаар сонгож авчирчээ. Амжилт. Таван ширүүн өрсөлдөөн энэхүү гоцол дуучдаараа үргэлжлэн явагдаж байна. Дараагийн гоцол дуучин Өмнөговь аймаг дахь Хан Говь Discovery компани таван эгшиг хамтлагийн гоцол дуучин Пүрэвдорж таныг урьж байна. 37 840 дугаартай Гүдэс аялгуу дуугаар өрсөлдөх болно. Амжилт. Дараагийн гоцол дуучин Өмнөговь аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын Говийн наран хамтлагийн гоцол дуучин Оюун Чимэг таныг урьж байна. За, баяр хүргэе. Сайхан шинэлж байна уу?. Сайхан шинж байна. Та бүхэн сар шинэдээ сайхан шинэлцгээж байна уу? Сайхан шинэлж байна. Гичнээн айлаар орсон бэ? Айл болоог байгаа. Болоог байгаа юу? Хамгийн хол нь хаашаа явах вэ? Золгуутаар. Хан богцон орно. Эмээдээ очиж золгоно. Эмээ хэд нас хүрж байна? 81 нас. Оо, сайхан нас өдрийг зоглож байна. Эмээдээ мэнд дамжуулаарай. Урт нас удаан жаргал хамгийн сайхан хүссэн ерөөж байна гэж хэлээрэй. Хэн билээ эмээ? Баярлалаа. Алимаа. Эмээдээ би тэрийн зүгээс Мэндчилж байна. Мэндчилж байна. За, баярлалаа. Одоо тэгвэл манай оюун чимэг дуучин 38 555 дугаартай таван эрдэнэ дуугаар өрсөлдөх болно. Амжилт хүсье. Баярлалаа. Дараагийн гоцол дуучин Өмнөговь аймгийн эрүүл мэндийн газрын цасны цацраг хамтлагийн гоцол дуучин Булган Чимэг. За, амар сайн уу? Сар шинэдээ сайхан шинэлж байна уу? За, үнсүүлдэг юм уу? Цагаан сар болохоор нэг хэсэг баахан үнсүүлдэг байсан. Одоо цагаан сар гарах тусам үнсэх хүмүүний тоо олон болоод байх юм. Чиний хувьд яаж вэ? Үнсүүлээл байна уу? Талаас илүү хувь нь л үнсүүлж байгаа. Талыг нь үнсээл, талд нь үнсүүлээл яваад байна уу те? Аа, сайхан. Булган Чимэг 38 381 Эрхэл гэж дуугаар өрсөлдөх болно. Яагаад ч надад ирэхгүй аймгийн Даланзадгад сумын 5 дугаар дунд сургуулийн Voice Teachers хамтлагийн гоцор дуучин Эрдэнэболгон 38 206 Учирлын блюз амжилтсан. Чөлөөний энхэн амьдрал өөрийгөө ч танилгүй төрч явна уу. Өвөрмөц минь алдуурсан шуухай миний чи үрээ орхиод нисэж явна уу. Энэхүү дууснаар манай өнөөдрийн сар шинэдээ өргөн барьж байгаа өмнийн цэнхэр говьчуудын эгшиг сайхан дуу эгшиглэн байгаа. ТV караоке нэвтрүүлгийн эхний хоёр шатны тэмцээн амжилттай явагдаж өндөрлөө. За, бүгдэнд нь амжилт хүсье. Сар шинийн мэнд бүгдэнд нь хүргэе. За, ямар ч байсан таван багийг би дараагийн шатанд оролцуулъя гэж хоёр шүүгч шийдлээ. За, хамтлагийн ахлагчдын дундах тэмцээн А0 25 дугаар цэцэрлэг. За, хэн билээ? Сүрэн. Сүрэн 25 дугаар цэцэрлэгийн тод уян хамтлагийн ахлагч Сүрэн энэ шатны тэмцээнд дуулагдах дууны нэр байхгүй. Зөвхөн дугаар байгаа. Хамтлагийн ахлагч нар тухайн дуугаа гарч байгаараа зөвхөн хоёрхан бадаг дуулна. Энэ хоёр бадаг дотор ямар дуу таарсан, хэрхэн амьдруулах уу, хэрхэн үзэгчдийн хүртээл болгож байгаа авхаалцсан ба бүгдийг сонин шалгаж байна. Дууны дугаар 38 580 та ийшээ харна. 1 дуулагдах дууны нэр хаана яваа бол. Харин танд бас баярламаар санагдчихлаа. Энэ дууг урд нь дуулж байсан суглаа ер нь хэр байсан бэ? Яг уу мэддэг л дуу юм, тэгээд яасан дуулж байгаагүй болохоор жоохон яачлаа. Жоохон яасан? Сандарсан. За. Ямар гоё итгэлтэй сайхан дуулваа. Дахиад дундаас нь дахиад өөр нэг дуу төрхөн шахаж иш тийм ээ ингээд салаалахаар баяр хүргэе. За, таван эгшиг хамтлагийн ахлагч Эрдэнэчухал энэ шатны тэмцээн дуулагдах дууны дугаар 38 618 дуулагдах дууны нэр дуунд дуртай болов оо би. Болов би. Дуртай болов би. Болов би. Алиман саран аясан саатмаар алтан дэлхий дэргэд байхаар алтан наран баясан наацаар амьд байгаль сэргээгээд байхаараа. Дуртай болов би. Дуулах дуучин болов би. Дуртай болов би. Дуулах дуучин болов би. 5 дугаар сургууль багийн ахлагч Uuganцэцэг. Энэ шатны тэмцээнд ер нь өөрөө сугалаанд хэр азтай вэ? Мэдэхгүй, би нэг сугалаа сугалж байгаагүй. Тийм үү? Азаа сольж байгаагүй. Гэхдээ азтай байх ёстой. Шинийн гурав нь аа яа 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 яа. Азтай байх ёстой шүү энэ хүн. Өнөөдөр шинийн гурван тэгээд таны хувьд хэр өдөр үү? Сайхан өдөр үү? Өнөөдөр үү? Сайхан өдөр, маш сайхан өдөр. Аймаар азтай өдөр үү? Азтай. Азтай байх ёстой. Энд мэддэг дуу байх ёстой гэсэн үг ээ. За, ёстой болтугай. Сугалаа номер 71 820 дуулагдах дууны нэр Айлын эмээ. Өдрөөр зугаалаа саруулхан удамжаар явлаа би айлын эмээдээ даралдаа ахаа эгчээ боллоо би айлын эмээдээ даралдаа ахаа эгчээ боллоо би дүүрэн суутай хувинда дүүрдэж ядран гэтрээ хөөрхий эмээ ядраа хөлөсөн бүрзэж харагдаа хөөрхий эмээ ядраа хөлөсөн бүрзэж харагдаа. За, баярлалаа, баярлалаа. Эрүүл мэндийн газар цасны цацраг хамтлаг ахлагч Даваасүрэн энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 37 0 51 дуулагдах дууны нэр Тэмээн дээрээс наран ойрхон. Баярлалаа. За, хөдөлмөр халамж үйлчилгээний газар Говийн наран хамтлаг ахлагч Бонд хорол энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 36 120 дуулагдах дууны нэр 30 хүрсэн бүсгүй. Бүсгүй цаанаа эрхэмсээ Ухаж явахын харахад тэнд итгэлтэй. Сайхан залуугийн хаацан дээр явтан жаргалтай. Санаж учирсан амрагта янаг халуун сэтгэлтэй. Нүүр дүүрэн бишрэхэн Монгол бүсгийн донжтой, донжтой, донжтой. Нүд сонмос хөмсгөн. Дараагийн шатанд 3 багийг авч үлдлээ. Тэгээ 3 багийнхаа нэрийг хэлье. 25 дугаар цэцэрлэг. Говийн наран. Цасны цацраг. За. Тэмцээн шатны тэмцээнд тоногдсон гурван хамтлагийн ахлагч нарыг халуун алгадагчдаар тайз руу төгсгөлийн шатны тэмцээнд ялагчийн төлөө өрсөлдөж байгаа Өмнөговь аймгийн эрүүл мэндийн газрын цасны цацраг хамтлаг. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 625. Дуулагдах дууны нэр Бид. Амьдрал биелэх хөтөл хучаа Өглөө босоход наран өргөж биднийг угтаа. Үдэш болоход саран бүүэж амьдрал үргэлжилсэн. Хүүхэд насаа хөтөж төрсөн хүн бүхэн дурсаж явна. Хувьтай газарсан их нутагта би хайртай. Хорвоо тийш төрүүлсэн ээж танай бүн хайртай. Заримдаа би Говийн наран хамтлаг. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 167 дуулагдах дууны нэр Эх орноо хайрлая залуусаа. Гэрэл төслөр эрмийн өргөн энэ сууж эрен зунаа сэтгэсээр Их шиг дуутай залуунаа. Хайр гэрэл хүслээр эрмийн өргөн энэ сууж эрен зунаа сэтгэсээр Их шиг дуутай залуунаа. Отохоо ондортой залуунаас би Үерхээр тодхон мөн санагдаа. Баяртай жаргалтай залуу насны үдээс бүхий тодхон сэтгэл зүрхийн бүхнийг уяа зэвгүй ариун залуунаа. Залуусаа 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 надан тоогийн залуусаа найзуудаа хайрлан гүрлийн найзуудаа найзуудаа галзууны найзуудаа. Баярлалаа. Ялагчийн төлөө өрсөлдөж байгаа 25 дугаар цэцэрлэг Тол уян хамтлаг. Энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 38 639 дуулагдах дууны нэр Зам гарын. Амжилт. Баярлалаа, баярлалаа. Энэхүү эрхэм үзэгчид ээ, өнөөдөр бид бүхэн хамтдаа өмнийн цэнхэр говьоос энэ л гарч байгаа жилийн тэр сайхан өнгийг эгшиг дуугаар мялааж, өөдрөг амьдралыг хамтдаа угтацгааж, бэлэгдэн ерөөж эгшиг дуугаа үзэгч та бүхэндээ төллүүллээ. Өнөөдрийн нэвтрүүлэг өмнийн цэнхэр говийн далан задгад хотоос та бүхэндээ өргөн хүрч байна. Ингээд шүүгчд дүнгээ гаргаж өнөөдрийн нэвтрүүлгийн ялагчдыг тодруулах болно. За, өнөөдрийн шинийн 3-ны энэ сайхан бэлэгт өдөр та бүхэн маань үнэхээр өрсөлдөөнтэй сайхан одоо дуулж уралдацгаалаа. Ингээд сүүлийн шатанд үлдсэн гурван багийнхаа одоо байрыг танилцуулъя. 3 дугаар байранд Цасны цацраг. 2 дугаар байранд 25 дугаар цэцэрлэг. Одоо ямар баг түрүүлсэн бэ гэдгээ та бүхэн мэдж байгаа байх аа. 1-р байранд Говийн наран. Өнөөдрийн энэ уралдаан тэмцээнд оролцсон бүх багууддаа бүгдээрэнд нь баярлалаа. Та бүхэн маань сар шинэдээ сайхан шинэ цаагаарай. Баярлалаа. Баярлалаа. Нийт багууддаа дахин дахин баярлалаа. Түрүүлсэн багийн гарын бэлгийг гардуулж байна. Бүх багууддаа дахин дахин талархал юугаа өргөн барья. Гарч байгаа нохоо жилдэн эрүүлийн хаз жаргал эгшиг илгүү дүүрийн хууль зэвлэг ерөөлөг өргөн бариад баярлалаа. Баярлалаа.